Жүжигчин найруулагч Доржсүрэн. За, энэ тоглолоо. Энэ жоохон тоглолоо. Өнөөдөр шал сайхан дулаахан орой байна. Өнөөдөр энд уулзчих юм тий. Би чамаас нэг асуу. Юу вэ? Өнөөдөр ямар өдөр вэ чи санаж байна уу? Өнөөдөр чи бид хоёрын бас нэгэн гоё дулаахан өдөр. Биш ээ. Өнөөдөр чинь чиний төрсөн өдөр шүү дээ. Чи Миний юу? төрсөн өдөр мэддэггүй мааш. Би яаж мэдэх юм бэ? Аль Баярлалаа. Чи миний төрсөн өдрийг мартаагүй юм байж. Аль сууж. За аль чамд бэлэг бэлдсэн за юу. Надаа юу? Тийм ээ, чи нүдээ аниад сууж. За. Гараар тагл нүрээ. За. Нүдээ гэтээ хулгай нүдээр хараад байгаарай. За чи яг байж байгаарай. Яа. Өнөөдөр бид бүх төрсөн өдрөө мэдээгүй байсан биз. За аглаа. Нүдээ нээ. Гараад бас. За. Найзынх нь бэлэг. А а а а. За баярлалаа. Баярлалаа. Яалаа гэж тэ. Энийг хоёул хувааж идэх шүү. За. За яг яг. Баярлалаа. Наа чи явах бүр гоё бэлэгтэй. За ямар? Найз нь шүү дээ чамайг өнөөдөр машинаар Улаанбаатар хотоор авч явъя гэж бодсон юм. Чи машин Байлгүй яах юм бэ? Итгэхгүй байгаа юм уу? Арай машин хулгайлсан юм биш үү? Үүжтэй юу гэдгийг машин хулгайлчих юм. Чи миний машиныг харах уу? Энэ. Яа. Суул та. Найз хотоор авч явна. Оо яна хаалга донгоолох. Хаалгагүй донгоолох. Аа яа. Нэ. За явъя. Хааш явах уу? Улаанбаатар хотоор явна заа. Тэгээ хоёлаа зайцтай зүгээр явъя. Яа энэ юм байна даа. Чи цонхоо онгойлгоод хар даа. Салхитай. Мангар салхилж. Гадаас мангар салхитай байна. Шүү. Яа. Ямар аймар хүчтэй хүчтэй торомсох юм бэ? Хөөй хөөй хөөй. Хаалга онгойлгоод. Энийг л дандаа мартчаад байх юм. Яа, хаа хүрээд ирсэн? Аглаа. Найз чамайг шүү дээ. Өнөөдөр зочид буудалд оруулсан за юу. Зочид буудалд. Тийм ээ. Тэгээ хамгийн өндөр давхар дээр нь чамайг Улаанбаатар хотыг харуулсан за юу. Тэгээ л дээ. Зочид буудал чи хаана? Ааш. Энэ балкон. Аа. Аа, хоёлаа. Би юу дээр л байгаа юм уу? Тэгэхгүй яадаг юм бэ? Хөө хүмүүс ямар жижиг харагдаж байна. Яа, энэ олон машиныг эрлэг хараач хөөе. О, тэр доор нөгөө баруун талын жишээний нөгөө батаа явж байна. Тэр дээр. Ямар үнэмшил. Яа. Ямар гоё юм. Гоё сайн оо оо. Чи хуштаа чинь 10 давхар штэ. Хөөрхий найз минь сайн хүн байж билээ. Ингээ төрсөн өдөртөө төрсөн өдрөөр 10 давхраас унаад өнгөрдөг юм байж найзыгаа гүн хүндэтгэлтэйгээр оршуулъя та. Оо чи ямар муу ерээ тоглож юм бэ? Яасан? Найзгаа үхүүл тоглоод яах юм бэ? Чамайг найзгаа үхүүл тоглосон учраас шон хийнэ. Яаж байгаа чи хөө? Ингээд чи ахиад найзгаа үхүүл тоглоорой за юу. Чиний дүүс чамайг 20 доо. Тэгсэн чи найз шоронгоос оргоод ачааны машин суугаад татаа. Тэр машин цагдаагийн машин байжээ. Мэдэхгүй цагдаагийн машин цагдаагийн өсгөж ургангуутаа найз нь шууд троллейбус суугаад зогсооцоо. Найз нь троллейбусыг нь байжээ. Салцаа. Чи нээрээ намайг яаж хийж байгаа бариад авах юм даа? Ингээд баригдаж байгаа юм даа. Йоо. Нээрээ өнөөдөр гоё шүү. Тэр сүүлд гоё болсон. Гоё боллоо. Тэгнэ. Баярласан шүү миний найз. Зүгээр зүгээр. Яа, энэ дээр би ерөөсөө мэдээгүй байсан юм биш үү? Унтъя даа. Унтах байлаа. Яа. Яа. Ямар сайхан орой вэ? Над унтах гэсэн чи энэ айл. Яасан гэрлээ унтраадгүй. Яа, гэрлээ унтраач болдоггүй юм баг. Гэрлээ унтраагач хай. Хүн унтмаар байна. Энэ унтмаар байна. Чи Наад айл чи унтраахгүй дээ. Чулуу чулуу шич. Ганцхан энэ айл унтраахгүй. Чулуу шидчих. Чулуу шидчих. Хөөе. Айлын цонх хагалаа чи хөөе. Зүгээр жижигхэн чулуу, жижигхэн жижигхэн чулуу өстэй. Болгоомжтой, болгоомжтой хөөе. Үй үй. Нухтаа. Нухтаа. Аа. Юу вэ? Үгүй юу вэ? Хэн бэ? Бид хоёр байна. Бид хоёр байна уу? Өө та хоёр байсан юм уу? Сайн байна уу? Сайн сайн. Та хоёр байсан юм уу? Чи тэрийг мэддэг юм уу? Би та хоёрыг. Дандаа хардсан штэ. Тийм үү? Бид хоёр голцуу танай байрны гадаа тоглодог байхгүй юу? Та хоёр ойрдоо харагдахгүй хайцъя. Гэхдээ бид хоёр энэ дэлхийн байрны үүдэнд хэсэг тоглосон юм уу? Яа. Хөөе. А Та хоёр ер нь сургуульд сурд юм уу? бид хоёр сурдаггүй. Сурдаг. Юу Тэр сургууль сурдیں۔ Сур. Сургууль сурдیں۔ Хэддүгээр ангид сурдгийг? Хэддүгээр ангид сурдгийг? Аа 16 ангид сурдیں۔ Тий. Энэ 16 ангид явдаг. 16 дугаар ангид байдаггүй шүү. Аа. Чи хэддүгээр ангид явдаг? Чи хэддүгээр ангид явдаг? Би юу? Аха. Би 7 дугаар анги. Оо. Чи бүр биднээс хамаагүй том юм байна өө. Хөөе. А Та хоёр тэгвэл цагаан толгой мэдэх юм уу? ээ? Цагаан толгой гэж юу? Тий. Оо, мэдэхгүй яах юм? Би тэрийг чинь харсан. Эртүүд би Оросын огон дээр явж байгаа түүс ийм том цар цагаан бөөрөнхий толгой байдаг юм байлээ. Нээрээ, нээрээ. Цагаан толгой бөөрөнхий хөөрхөн толгой бай тээ. Тий. Яагаад худлаа яриад байгаа юм бэ? Та хоёр тэгвэл ямар нэгэн үсэг хэл дээ. Аа. Аюу. Мэдээ, мэд зөндөө мэдээ. Ээ та хоёр явдаггүй юм байна штэ. Бид хоёр сургууль явнаа. Биш манай найз чамд кино ярьж өгнө за юу. Ямар кино кино ярьж байгаа. Нөгөөх ярьж байгаа. За тэгээ чи кино сонсох уу? Тэгээ Ингэдэг байхгүй юу? Хав хар хуушур аймаар. Хав хар хувцастай. Нинжа. Байшингийн булангаар толгойгоо зугуулгаад. Тэгсэн чинь нэг урдаас нэг сонин бүлтгэл царайтай нэг залуу харж байгаа байхгүй юу? Тэгсэн нинжа шууд урдаас нь слимээ гаргаж шууд ойртоод шууд чи яагаад байгаа юм бэ? Ойлгоод байгаа юм чи. Йоо ямар аймаар юм бэ? Яа Үгүй манай найз чи өмдөө шийдсэн биш үү? Шээгээгүй, шээгээгүй. Шээгээгүй, шээгээгүй, шээгээгүй. Зүгээр л Яг шээг шиг мөгөө яг энэ. Ойлгоод Харин тий чи айгаад ах юм. Оо яана би бамбаруушаа унагачихлаа та хоёр аваад. А энэ энэ байна. Би байж би би байна. Аваараа. Оо. Байж одоо биш. За чи Байж гараа. Та хоёр жоохон дээш шидээрэй Байж гараа, байж гараа. За аваараа 1 2 3. Оо баярлалаа. Ямар гоё юм бэ? Та хоёр зөндөө их баярлалаа. Миний охин даарч наа цонхноосоо холдооч. Яагаад цонхон дээр зогсоод байгаа юм? Би ааваа. Энэ хоёр чинь сайн хүүхдүүд байхгүй юу? Юу ямар хоёр хүүхэд? Оо энэ гудамжны хоёр тэнэмэл юм байж тээ чи. Харваас мөрөн ганц шүн хүсрийн царайлсан хоёр юм. Ой одоо та хоёр эндээс холдоцгоо. За. Явцгаа заа юу? За за. Ойлголоо. Энэ хоёр чинь сайн хүүхдүүд биш. За миний охин эд нар чинь осолтой хүүхдүүд шүү. Аягүй бол хэзээ манайд хүн байх нь хэзээ хүн байхгүй нь гэж харж байгаа. Нэг өдөр хүнгүй үеийн далинд бол хулгай хийж мэднэ. Харваас хулгай царайтай юм. Явцгаа гэсэн шүү та нарыг хоёр. За. Цонхноос хол. Тэгээл да тэхүү. Энэ хоёр чинь дандаа энд тоглодог байхгүй да. Яаваа. Наашаа өрөөдрэй чи цонхноос хол. Чи бид хоёрыг хулгайч гэнэ үү? Бид хоёр хулгай хийдэггүй үстэй. Чи бид хоёрыг үүдгүй хүүхдүүд гэнэ үү? Бид хоёр хэзээ ч хулгай хийж байгаагүй за. Цонхоор шулуу шидчихв. Тэгээ яах юм? Одоо том чулуу. Бид хоёр хулгайч гэсэн шидэж. Тэр хулгайч биш мэдүү. Зүгээр л хоёр жоохон хүүхэд мэдүү. Шидчихв. Шид. Маа. Оо муухай нийгмийн шаар шахуунууд. За би чамд хэлээгүй юм цонх хагална гэж. Өнөөдөр энэ айд гэрийн цонх хагалж байгаа юм. Маргааш аягүй бол хүний тариг толгой хагална даа та нар. За би та нарыг цагдаад барьж өгнө хаа. Харуу. Бид хоёр хулгай хийдэггүй за юу. Монгол Улсын нийслэл.